Хэрвээ яг одоо та шантармаар санагдаад, бууж өгмөөр санагдаад, бүх зүйл танд хэцүү санагдаж байгаа бол би танд нэг зүйл хэлэх гэсэн. Та битгий шантар, битгий зогс. Яагаад вэ гэвэл энэ хүртэл хичээсэн, энэ хүртэл явсан таны энерги, уйгагүй хичээл зүтгэл, хөдөлмөрч байсны чинь үр шимийг дэлхийн ертөнц, өвөг дээдсүүд, байгаль таны төлөө, таны нүдэнд харагдахгүй, мэдэгдэхгүйгээр өдөр бүр таны төлөө ажиллаж байдаг. Таны амьдралыг сайжруулахын төлөө, таны хийсэн үр шим болгоны хариуг буцааж өгөхийн төлөө бүх эрчим энерги, бүх дэлхийн ертөнц өөрөө ажиллаж байдаг. Тийм учраас та өөртөө итгэлтэй байгаад, амьсгалаа нэг сайхан аваад гаргаад, өөртөө эерэг үгнүүдээ хэлээд дахиад цаашаа урагшлаад, дахиад цаашаа хичээгээрэй. Таны дотор маш их хүч байгаа. Махан биений хүч, сүнсэн биений хүч, тархин биений хүч, таны эд эс болгон, эд эс молекул болгон таны төлөө ажиллаж байгаа. Энэ дэлхийн ертөнц дээр байгаа бүхий л зүйлс таны төлөө ажиллаж байгаа. Таны амьдрал өдөр ирэх тусам сайжрахын төлөө таны нүдэнд харагдахгүй маш олон зүйлсүүд болж байгаа учраас та шантарч болохгүй, та зогсож болохгүй, хичээлээ сургалтаа үргэлжлүүлээд өөртөө эерэг үг хэлээд урагшаагаа дахиад тэмүүлээрэй.